Улаанбаатар төмөр зам дээр 562 вагон газрын төсний бүтээгдэхүүн бэлэн байна. 6-аас 9-р ангийнхан цахимаар хичээлж эхэллээ. Монгол ур чадвар 2025 үндэсний уралдаан үргэлжилж байна. Улаанүд хотын байгаль олон улсын нисэх буудал Бурятын нийгэм соёл руу нэвтрэх үүдэн болно. Бурят охины дуулсан Чамагда хүүхэлтийн киноны дуу 7 хоногийн дотор 8 сая хандалт авчээ. Sky Resort чиглэлд өдөр бүр автобус үйлчилдэг боллоо. Ice Global-ын цөөн хормын мэдээ эхэлж байна. Энэ сарын 8-ны өдрийн байдлаар Улаанбаатар төмөр зам дээр 562 цистерн вагон газрын төсний бүтээгдэхүүн бэлэн байна. Үүний 443 вагон нь дизель түлш, 89 нь АИ-92 автобензин, нэг нь бутан, онгоцны түлш болон керосин тус бүр 5 вагон, газолин 4, пропан 28 вагон тус тус байна. Хангамж тасраагүй нийлүүлэлт хэвийн үргэлжилж байгаа ч шатхуун ирж сурсаар байгаагийн гол шалтгаан нь дутуу импортлсон бүтээгдэхүүнийг нөхөж чадахгүй байгаатай холбоотой гэлээ. Нөгөө 31 мянган тонн бүтээгдэхүүн 4-5 сард татан авалт сайжраагүй ийм одоо олон улсын нөхцөл байдлаас шалтгаалаад бид нар нөөц бүрдүүлж чадахгүй ийм өнөөдрийн нөхцөл байдалтай байна. Ерөнхий боловсролын сургуулийн 6-аас 9-р ангийнхан цахимаар хичээлж эхэллээ. Томоогийн вирусын тандалтын 47 дахь хоногийн мэдээгээр тэгээс 4 хүртэлх насны өвчлөл 1.5-аас 1.5% буурсан бол 5-аас 14 наснд 2.3-аас 2.4%, 65 болон түүнээс дээш наснд 1.1% тус тус нэмэгджээ. Халдварын өсөлт цаашаад үргэлжлэх төлөвтэй байгаа тул дунд ангийн хичээлийг цахим хэлбэрээр үргэлжлүүлэх нь зүйтэй гэж тохиолдлын удирдлагын тогтолцооны баг дүгнжээ. Монгол ур чадвар 2025 үндэсний уралдааны 2 дугаар шат гагнууруулан захилгаан хангамж тоног төхөөрөмжийн ашиглал чиглэлээр үргэлжилж байна. Энэ хичээлийн жилд гагнуур мэргэжлийн хөтөлбөрөөр 42 сургалтын байгууллагад 3416 хүүхэд суралцж байна. Үүний 142 нь эмэгтэй, мөн 35 суралцагч хослолмол мэргэжлээр суралцж байгаа. Уралдаанд мэргэжлийн болон техникийн боловсролын сургалтын байгууллагын 22 суралцагч төгсөгч өрсөлдөж байна. Улаанүд хотын байгаль олон улсын нисэх буудалд сайн уу тэнгэр минь нийгэм соёлын төсөл нээлттэй хийлээ. Онгоцны буудал нь зөвхөн тээврийн төв төдийгүй нийслэл рүү нэвтрэх соёлын хаалга нь болдог. Тиймээс Бурятын тэргүүн Алексей Цэдэнов Бурятын ард түмний урлаг, эрч хүч Улаан-Үдэд ирж байгаа хүн бүрийг угтдаг байг хэмээн тус тусал агаарын бомбыг илүү сэтгэл татан болгоно гэв. Зорчигчдыг Дарима Кантакавын бүтээсэн хадаг хэмээх ханын зураг угтах бөгөөд энд Бурятын байгаль уламжлалт соёлын дүрсүүд багтжээ. Мөн Бурятын шилдэг уран бүтээлчдийн Бурятын Эрдэнэс үзэсгэлэнг үзэх боломжтой. Төслийг шинжлэх ухаан бүтээлч үйлдвэрлэлийн Хип Хаб шинэ терминалын танхимд албан ёсоор танилцуулсан байна. Sky Resort чиглэлд өдөр бүр автобус үйлчилдэг боллоо. Тодорхойлбол цэвэр агаар талгах, амрах боломжийг нэмэх зорилгоор Х23 Сүхбаатарын талбай Marshall Town Sky Resort чиглэлд өдөр бүр автобус үйлчлэхээр болжээ. Зорчих тариф нь том хүн 1000 төгрөг, хүүхэд 200 төгрөг байна. Скажи, Снегурочка, где была? А-а-а. Саша Комович хэмээх бурят охин Чамагда хүүхэлтийн киноны яагаад гэдгээ хэлээч засан охин минь хэмээх дууг орчин үеийн нейро хит дуу болгож хэдхэн хоногийн дотор 8 сая хандалт авчээ. Тэрээр хиймэл оюун ухааны тусламжтайгаар кокошник чихэвч болон пальто өмссөн орчин үеийн загварлаг засан охины дүрийг бүтээж уламжлалт Оросын өвлийг орчин үеийн технологитой хослуулсан байна. Дуу нь дижитал платформ дээр гарсан бөгөөд даруухан хит дууны ангилалд оржээ. Зохиогч гэнэтийн амжилтаа хуваалцаж шүтэн бишрэгчдэд шинэ бүтээлээр баярлуулна гэж амласан байна. Ice Global-ын цөөн хормын мэдээ байла. Ажлын амжилт хүсье.